만에 얼른 오네. 한파다. 제뭐 인데 인신이 또 주도 시대 하나 애들이 자살 들다 만나 시카우나 자 이게 후루 사다한데 돌바고 오 진도 임터 있어 혹시 이게 그때 남때 알아니 일절서 인실제레디 인디실이고 인디실제인 이제 저렇다 어떻게 뭐 최우롭신이 늘지 왜 나 이곳에 저거 같다 저거 나 저거 같았어 цонхоо зүгшгэ ажиглал усан дарах уу аа тэнд бицэх юм уу зүгхэ охин чи энэ нүр аваад ингээ тавиулаа аа энэ дугаагаад юм атач тийм үү жаа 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 хань яваа аахтаа то шагнал шагналын даваа бичих юм тий шагнал даваа ингээ багшин сайн нууцын хэлцэн шүү өөр хөлтөл ахын заа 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 тэгэл байж юм ба за эмээ өгөөд минь дүр Ой, мэ ахах ингч юм мэрэх бүгд юм минь төргий хайртай шүү. Анцараа бичнаа өгүүлдэг цаг. За. За. За, энэ манай сургууль. Чи манай юу? Бэр. Дотор бэр. Имхтэйчүүдийн дотор бэр. Сушо гэдэг. Су а? Сушо. Ню сушо. Таван дахор. А. Ингээд манай өрөөний цох тэр байх балконы натал. Хоёр дахор. Амьсгийн цинкэр юутай. А, цинкэр болонгийн ас энэ манай цох. Аа за за. Эсэ тэгэл ингээл нөө сургуулийн байрууд энэ болохоор бас эрэгтэй хөтөд хөтөд юу. Аа эрэгтэй жүд юм яг адилхан тийм. Монгол хөтөд нь тэрнд байдیں۔ За. Хөтөд тэн ингээл сургуулийн хоёр байр. За. Энд нь хөтөд бага анги энд нь манд сургууль. Тэгээ тийшээ бие тамирын талбай малбай гэх юм. Хэлэр энэ яд юм. Ингээл хоёр дэлгүүртэй. Аа. Тэгээд энэ ингээл хойлондоо чихэр жимс ойр зуурын юм зардаг. Тэвтэр үзэг мүзэг. Аа. Тэгээ хүүхдүүд ингээ очлоо ламда. Зарим гөрөв зардах гой чихэр жимс. Хоолн таш авд. Хоолны шатар дэше орон цаалт байд ингээ 2 3 хоолны газар штэ. За. За. Энэ ингээ манай хоолны газар. Хамгийн гой хоолны газар гэж бас болох л юм. Хамгийн гой. Дотор норж болох юм уу одоо? За. Басна. За. Энэ ингээ дүндөө олсон юм уу? Дэше бас нэг 2 хоолны газар гараад дэше орж байна. Тэгээ бид тэр илүүгээр суудаг. Аа. Тэгээ бид нэг удаа таарна. Энд бид тэр карта ингэж уншуулад, ингэж уншуулад авдагхгүй. Карта энэ уншуулад. Тэгээд цаанаас нь бодоол хасагдал явдаг. Ганда билэн бол идэхгүй үстэ. Энэ хаан бүргэр зарна, хамбоо гэхдээ шүү дээ. Зарна. Тэгээ нөгөө юу зарна? Кекс мэкс юм уу? Аа. Зардагхгүй. Аа, ингэж суугаад. Өдөр болохоор хоолнууд нь гарна. Тэгээл очирлал ав. Тэр тэргээл. Тэгээл аяга тэнд ингэж угаалт урдээ үлдгдлээ тийш хаяал. Аа. Тэгэл энэ бүүнээрээ суугаал хийгээл хэр гарал. Яа. Ихтэй байна. За. Энэ манай сагсны талбай. За. Аа, энэ том хин тенс хөөхдө тоглож байна. Тийм байна. Энэ ингээд сагсны талбай. Энэ шиг болохоо хөлбөмбөгийн талбай байна. Талбай юм. Одоо хөөхдөд ихтэй төвтөдгүй. За за. Зам нэг очиж аван зэн зург авал байж за. Та цогцох юм. Оо. Одоо хөөхдөдгүй хөлбөмбөгийн талбай. Амар том. Гой нам ногоон биш юу болно. Одоо гац.那么奖项
Макдональдс. Бургер. Бургер ему, да. Там